my love. Ямар сүрхий дуулдаг хөгтдөв. За сайн байцгаана уу? Ягсөө. Хүний олоо хүнээ барихгүй ш. Yo. А? If you had what? One shot. I don't know. What are the tolerances? Huh? Hey bro, I need money. I haven't. I'm hungry. I'm just hungry. I need money, bro. No. Yeah, I need money. Backpay. I need money. Back. I need money. Backpay. Oh. Do you want to check that? Zuba. Oh, no, Zuba. So do you. Kacha, kacha. Oh, no, kacha. Ah, Vietnam. Tang yang yang. Tang yang yang. Kena ni, kena bawa ni, kena tang yang, bawa bang. Tang yang, kena yang, tang yang. Ayam domba. Ангар гэнэ гэрэг баг мууг. Тан ян тан тан ян да ба ба ба. Ой тоглож явах чи ойлгож яваад өглөө. Йоо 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 за за за. Э ажима ажима. А чо хэрэв хэрэв. Ала ту хэрэв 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 хэрэв. Иго иго на Америка. Америка. А Майкл Джордан. Оо е е а сайн байцгаана. Анасио. О. Иго иго хё иго хё Ирак шум шум апса о о мани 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 кичё е я бай аш не нэсэё хё ика бакын юм мацэнэё а хана ту се 감사합니다. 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 다 나를 뭐로 알았지? 비 고정치 미시. 아 이거 형 이거. 많이 많이 많이. 야 맞아. 어 예. 야 맞아. 자 우리 야 우리 야 우리. 오 오 보이나네 보이나. 이거 어 형 봤잖아. 어때 어때 뭔게 납치 다른 거 있나? 하나 둘 셋. 감사합니다. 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 어머, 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 이거는 봤잖아요. 밥 먹어 왔어요. 네? 예, 알았어. 아, 아, 괜찮아, 괜찮아. 이제는 어떤 말이 재밌어요? 없어. 누구 돈 없어? 허위도 없어. 어, 뭔가. 자, 우리 됐어. 자기 나라 배로 이제 아침에 다녔지. 아주 잘했구나. 야무로 거였다, 왜? 왜 다녀리 거여들 그랬지? 마미니. 요. 아유톤 바 нэг өдөр шигсэн хоолнд орчих. Ах нь овсоод жагд авчлаа. Яа, за баярлаа. За сайн байна уу? Ах нар. За, ажил уу цай. За, ямар гоё харагдаж байна та. За, сайн уу? За, сайн харагдаж шүү. Ажил тавлаг уу? Тавлаг. За, сайн уу? За, яах гэдэг туу тав. Аа, нэг ажил байна. Ажил байна. Тгээ цуглуулсан юм байна. Нөгөө за найц. Мэдгүй хэлсэн хэд дамжуулсан мэт. Хэлсэн л. Тэр ирж явна. Оо, тэр. Нөгөө асардаг гөгч наваад ирлээ. Энийга бүр саатуулаа сурцсан юм билээ шүү дээ. Энэ муу Америк хүмүүс нэгч бас олон жил харж байгаа. Харин тийм. Сайн байна уу? Катерина. Энд нэг жоохон саатнаа. Окей. Окей, окей. Окей, good. Энэ бүр монголоор ойлгодог болсон байна шүү дээ. Nice day, good. Oh, nice, nice. Oh, God is so beautiful, okay? Окей, окей, окей. Ваа, тэр ямар гоё морь вэ? Тансаг аа. Яг томсог явж байгаа юм шиг байна. Энэ уралдааны зам байна. Энэ машин уралдах юм шиг байна да. Ваа, Bugatti аа. Ваа, ямар гоё. Хөөс. Ямар уралдаан юм бэ? Ваа, хитэ машин уралч юу?
Энэ хэрэгцээ бол шивэл дээр юм биш үү нэ? За, ажилтан сайн уу миний дүү? За, сайн байцгаана уу? Сайн байна уу? За, сайн байна уу, Катрина? Hello, hello. It's my friends. Okay, okay, okay. Яг гоё ярьж. За, яах гээд дуудав? Хэрэг байна. Ажил байна. Ах нь бас хоосонгүй ирсэн. Одоо хаач гэж байгаа? Одоо хатдах. Аа, үгүй мөр баярлалаа сэтгэлнөө өгч явах шиг байна. Мэдсэн тавлаг уу? Тавлаг даа гоо. За, яс энэ чуулган цаа асраад л байна уу? Гот асраад л байна да. Хүүхдүүд нь ямар тоохоо шин Америкчууд ч тэгэл. Нэг нэгэндээ ингээл хань болоо байж ш чаа. Одоо чи чинь багийн 7-8 жил арч уу? Тэглээ шүү дээ. Энэ өхүү чи ер нь амьдэрсэн зогсоо байхаа. Болохгүй шүү дээ. Корк ихтэй буянтай юм тийм ч бас цаанаас олоон тийж байгаа шүү. Энд чи миний итэм байхгүй юу? Амьд итэм нэр нь тийм дээ. За. Нутгаас ирсэн юм аа. Яахан үлдчих. Юу юм? Арик. Хоори юм биш үү? Хэдүүлээ сайхан ярьд сууна. Үй тэгье. Маминь. За. За. Өнөр нинчэнээс сэгтгэлээ. За баяр багны ажил төрөл сайн уу? Йоо хитэн пиццагаан зөөгөл дүүн байж тээ. Дандаа л атал явдал тохиолдж идэг. Ойрд гайгүй юу тэгэл? Гайгүй дээ. Юу би сайн нэг уржигдэр нэг харин нэг сонин газар очив. За. Нэг айл 20 пицца захиад. 20. Тий. Тэгээ нэг 20 пиццаг нь аваад дуудлагаар нь очив. 20 пицца захиад үнээр баяа айл бахта махта гэж бодоод хаягаар нь очив. Үнэхээр баяа хаавс байна. Хонхын дарлаа хим байл гэж ин пицца захиад дуудлагаар явж байна гэсэн. Хаалгаан голоод гэсэн. Хим байсан гэж? Хэн? Майкл Жордан. Ямар адстай. Нэг өгч яг дүрээр ингэж байгаа. Тэгээд аа пицца ган тийш гал тогоор оруулчих гээ. Тэгээд пиццаг нь гал тогоор нь оруулсан чинь хажуудлын өрөөнд хэсэг нөхдүүд инээгээд байна. Ямар хүмүүс байдсан болоо, ямар хүмүүстэй нөхрөлдсөн болоо гэд хэрэг турлаад ингээд харсан чинь тийм байсан гэж. За. Коби, Либрон, Шакил О'Нил, Жорд энэ дөрөв сууж байгаа хөөх. Мөрөдлийн баг их. Тэг дөрүүдээ юу хийж яхи? 13 даа сууж. Аа. Хок руу. Тий. Бид нар ч юусэн $1,000 тавьж байгаа 30 аманд оролцчих тийм байж тээ. Тэг хүзэр нилээ сапэрчих. Оо минийд гараад нэг төвснээс хүзэр авъя дэр гэдэг. А за ямар хүзэр авах вэ? Хамаагүй анааштай хүзэр авъя. Багаач. Яа сонсоод ирсэн явчих гэж байна шээ. Тэг хамаагүй хатдаар явчихсан ш. Очнод очсоо яг хүзэрдүүд явуулаагүй. Оо миний хань залгаж ш. Тийм Монголын сонь сонсъё. Байна уу? Оо байна. За сайн өгш. Оо, сэминий өгшин сайн уу? Сайн сайн, лагар дээр байгаа юм уу? Тий, лагар дээр лээ. Ямар сайхан дагарцсан тий? Оо, янзын сайхан байна. За, нара сайн уу миний дүү? Оо, сайн байцгаана уу? Сайн. Хөөе, нараа хчи. Оо. Та нар гэрлэрүү залгаад, эсвэл над руу залгаач, эсвэл одоо миний уцыг аваач гэж хилээд өгөөч. Миний уцыг аваач гэд. Ээ, хөөх, их чинь гэрлээтэй ярьсан мэй дөө. За. Цаадах чинь хүнтэй суугаад 3 хүүхэд гаргацсан байлээ. Наад л доо чимээгүй гараа нууц шүү. За за нууц чи хадгалъя. За хүүхдүүд сайн биз дээ? Хүүхдүүд сайн өгшөө хичээл намарсан. За за. Хүй Катрина сайн уу? Оо байна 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 энд байна. Катрин. It's my wife. Hello Катрина. Hello. How are you? I am fine thank you. Ээ хөрхид. Санаа зовхон баггүй дайжгүй дайжгүй бид үр дайжгүй сайхан байна. Тэ. Тэр нам уншуулсан уу? Нам уншуулсан өгшөө. За. Хүй нэг үздэг хүн байна. Катринаг асуулаа. Аха. Хэдэн жилдээ бол нүд анихгүй гинэ өгшөө санаа зовлох гэсэн. Хоорондоо ярих юм яга яриад байгаа юм бэ? Өгшнө ингэж хэлсэн шүү дээ. За за бид хэдэн уулзаа сууж орой тухтай ярий. За тэгье өгшөө. Та нэг гэр дээрөө залгаад миний утсыг аваач эсвэл над руу залгаач гэдэг дахиад нэг хэлээд өгөөч. За тэгье да их чинь хэлээ яас гэцүү юм. За баяртай өгшөө. Над руу ярих тухтай ярий. За сайхан сунжлуулж байгаа юм байна да. Хэлээд өгөө Монгол орны сайхан биш шүү. Та танай нутгийн арги хажууч. Гэхдээ дөнгөр юм анаач. Сайхан хэрэг байна. Танай дундгалд бол хангай хэрэг байна. Дундгалд бол эдийн засгийн шоу гэж байгаа та. Манай утгаар хэрэг чи чивчгэн ч байгаа шүү. Өдөр ч унгаа барьцсан. Та намтагтаа. Айл болгоо унгаа барьцсан. Гоё юу. Өдөрд би нутгтаа байсан бол өглөө эртээ адуундаа мартаа шүү дээ. Гэрээсээ гараад. Юу гэхрээ аа? Хаал гонголгож байгаа юм уу? Гэрээсээ. Хаачаа хаачаа. Тэгэл гэрээсээ гараад ирэх чинь тэр голын хөндөгөр дүүрэн багшилсан адуу мал. Олон адууч янцгаа сонголтоор сайхан шүү дээ. Тэрэн дундаас би хурдан хэр морь бугуйлтж ав. Шүү. Жохо эмнэг болж байгаа юм байшгүй. Яг шүү ин. Тэгэл хэр морь эмэлж яваал сумын наадам руу гараад давхиж игэн шүү дээ. Чүү. Ой ой.
Юу өнгөс вэ? Шүнжинг хитцээ адуу чи өнгөс тэгээ. Тэгээд тэгээд батаахи хайжгаар гараал. Салхи сэгэрүүлэл давхин да. Түв. Юу нохоо вэ? Батуун дохор араас нохоо хөөдөг үсттэй. За за за. Тэгэл гүвэд бол сумын төрөвч явж гэн дөө. Түв. Яаж байгаа бэ? Яаж байгаа бэ? Жогоо хөдөл болчихсон шүү дээ энэ чинь. Аа? Дүрсийн үсэхгүй утгаас чи кино гараад авсан гэдэг юм. Тэгэл наадмын талбай руу яваад байхад алдарт нансалмаа дуусгаал өгтөн да. Хараа цахаа шумбахыг юм уу? Өрөөний ханд хаалт хойлох тоо. Хаач явсан уу? Гэр хаа хаа тоорлба. Цонгоо тайлаа дарасан. Ийвэр хэттэй тэгэл нэгэн давааны бүхч үдийг чин дуутаал бүхийн цол дуутаал мор иргэл гин гоолгол сайхан да маш их их Монгол улс байгуулах цэний нэмэн дүн дээр хэвлэн ирэм гөрөн дэлийн ган хүч дүү химэлтэний нэгэн давааг гэж хэлэх юм бол гэр бирангаа хөссөн аврагаар сонгоод зүдэг ногоон дивжэнэ нэвэн дивсээр гарч ирлээ. Юуэ? Бас юу нохоо вэ хөөе? Вэ нөгөө нохоо ч таксир байгаас наадын тол борчихгүй юу да? Гэтэ энэ нохоог цааш даруулж яаж вэ? Сайхан наадах гэж явах чи яаж байгаа бэ чи? Ай ай ай. Наадрын тол байг болчих юм. Ярхаа шиг хоёр тол. Бас цаа. Хашуу. Хашуу. Тэгэл шороо манан хадуулаад тэрвэрж бөө юм бол наадамчдыг шуугуулж гэнэ. Дадаа цэрэн давсаа. Дадаа цэрэн давсаа. Юу кино вэ? Наадмын энэ кино гардаг үсттэй. Тэгэл наадмын өрөө чинь цаах. Наадмын талбай гадна талаар. Хөөшөөр. Йоо. Шинхэн. Хөөшөөтэй. Хөөшөөрөө. Хөөшөөрөө чинь давхар тавьж байгаа л ингээд. Эхлээд нэг ингээд өргөнгө ч энд нэг бах, энд нэг бах, тэр доор нэг бах аа. Тэгэл ингээд эргэж. Оо сайн байна уу? Сайн сайн байна. За сайхан наадч байна уу? Сайхан сайхан нэг нэг мэдлэл явчих штэ. Гэхдээ наадмын өшөр гоё шүү тийм ээ. Сайхан хуулж байгаа гэдэгчээ тийм үү сайхан шүү. Тэ. Нэрэл ингэж хуушур гэрэлттэй шүү тий. Биш гэрэлттэй гэсэн сайн гэрлэр бахиад нэг залгаад өгөөч. Гурван хөвгтөө болцсон тустай амьдралтай болцсон байна. Ийм сайхан юм ярьж битээ тасгаа. Харин тий. Сайхан байна штэ. Тэгэл наадмын тараал. Нэг нийтэд зөвлөж. Тэр голын хөндгийг чинь цоорэтэл уртын сайхан дуугаа дуулан шүү дээ. Айргаа уугаал. Хоруугаа гаргаал. Мэрдэн засга. Энэ нохоог алчаач. Сайхан найрлаж яаж байгаа юм бэ? Харин сайхан нохоотой наадам боллоо. Өө сэтгэл хөдлөлтэй шүү. Нутаг ясч сайхан байш. Та ингэ зовж яхаар буцаач. Одоо арай л олон жил боллоо шүү. Ахна болоогүй. Мөкхаа. Та чинь аль аймгийн альсан мэт дэтгэлээ. Хинтийн дадал. Аа тий. Сайхан нутаг шүү дээ. Хөвч ханга. Миний нутаг сайхан шүү. Гоё баг та. Өглөө эртээ нар мандана. За би тэгэл хувцалж явал гэрээс гарч байгаа юм да. Өөр онгоочлоо. Уучлаарай сэтгэл хөдлөлөө хийчлээ. Гарч амжааг өгөө таачлаа. За гарч гарч. Одоо хаалаа. Наа нэг ирцээ хийчих. За тэгээд гадаа гараад харгаж чинь өтгөн манан газарт буучихсан. Тэнгэр газар нийлээ югэлтэл харагдана. Тэр тэндээс манан хаг зүсэд хөхөн донгодох чимэ. Тэгэл зүсэн зүйлийн шууд жиргэндээ. Хөхөө
Би хэд наслах вэ? Гүг гүг. Нэг. Гүг гүг. Хоёр. Гүг гүг. Гурав. Гүг. Болдооч аа. Яа. Чото гурав хагас наслалаа ич юм ажиллаж байна. Яд гүцэлдэ чи дөрөв жий. Хөхөн давгдах чимээтэй уралдаад хөвчийн тайгнаас марл богийн урамдах чимээ яг чихэн дэр юм шиг сонсогдд штт. Яг шүү. Энэ богийн урамдаанд манай гадаа хөвч байгаа мөн хөгшин хайник хариу өгмөр айд нус. Занаха. Тана. Занаха. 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 Яава я. Яв. Зүгээр үчи. Яс. Хамгийн өвч мэджид л улаач гэж хахаж чинь гэж бодлоо чамаа. Йоо. Гэж цатгалаа хайник янцглаад босч штэ. Яаж чадах юм бэ? Амар. Чухам зүгээр яг ингээл үндийд штэ. Дахиад энэ дэгэ төг. За, Монголын бух. Оо, чамаг дэлэхгүй шүү. За, ингээл ургах нартаа уралдаал. Энд тентхийн дошин дээгүүр дүүгэн тарууг. Аа зүгээр хошгорно гэж ихтэй гэж шүү дээ. Сайхан таргаа юм байна да. Яаж байгаа юм бэ чи? Яаж байгаа юм бэ? Боодог идмээр байна шүү тийх үү. Дөнгөж гараа сайхан агаар магаар амтлах гэж бодчих хайш юм биш. Боодог нэрээ сайхан шүү тий. Хилээд юм. Өглөөч яах вэ? Өдөр шингийн сайхан. Дээр тэндээс ховоол тэргэн дээр дүүрэн охид өсгөөчөөд тэнгэр газар нийл тас тас хөөрлөл ирэн шүү дээ. Тас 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 давай давай. Бачаар гоогалдаг хогнод байж. Ингич нэг ямар байд. За тэр бүсгүүчүүдийн инээлгч юмээр залуус морины хурдаар давчих ярил. Нөгөө сайхан түүдэг галан асааж байгаа. Тойрон үжгэн хийндэй. Хатэр тайхан морьёндо хасар мэндэ шим байна. Хатрын байга та нарта ёхор сууга шам байна. Яуган хатариш ещё хатариш. Яуган хатариш ещё хатариш. Хатариш! Я гоё ёо. Хайги. Залуусууд нэг удахгүй. Тэгсгээд гэр гэрте хайцгаа. Зя. Дандаа бааваа нэрлэлтэн. Хамгийн ахмад бааваа гээд цугалж байгаа. Оо нөгөөд чи хойморц уус. Аа хөөд. Хоохтой. За ингэж ярьж гарна да. Үлгэр, домог, туйл, гачин сайхан сайхан ярина шүү дээ. Гоё байх та. Мөнхөөха. Аа. На баагаа чи ярддаг баагаа юм уу? Ямар баагаа? Гэвь баахан баагаа нар үлдээл гөгшин баагагийн доо очсон чи гөгшин баагаа нь үлгэр, домог, янз янз юм яриад байгаа юм шүү. Энд чи харин балай бамбруу шүү. Бааваа гэдэг чи хүндлэх гуайлж байгаа байхгүй ойлгосноо? Бааваа. Одоо Мөнхөөх ихс одоо яг тэр нут бааваа гэж хүндлэн шүү дээ. Бааваа. Чамайг бол Баба. Баба, бавай. Пишингэс ширхэн далах гаргаж ирэл. Аха. Өнөрн зүр гэр дүүрэл явчихна. За тэгэнгүүт ширээн дээр тавиал. Нимкийн зүсэж хагаад мойлтой досоо нялж аваал. За тэгэл дингийн гэрэл бүхтэл ярин шүү дээ. Гэрэлсээ сана гэрлэрүү залгаад өгөө. Энэ ямар ядаргаатай бай. Хүнтэй суц. Гурав. Ийм сайхан мэлж битээ таслаад. Йоо, бүр нүдэн тарагчлаа. Ямар гоё юм бэ. Үргэ. Катрина. It's okay, good. It's all right. Okay, okay, okay. Oh my god. Чи наадха зөөлөн сэргийж хүн сачаад байгаа чи. Тэр унтахтай амир эвгүй унтаад байна. Яаж? Ингэж унтаад байх юм? Тэгж айхгүй яах юм бэ би? It's okay. Okay, okay, okay. Good, good. Наада ингэж зовж ягаар хариу баригдаад чамаагүй моцсон дээ шүү дээ. Хайртай ганц ач маань энэ жил 12 дугаар ангид үргэж байгаа. Тэрний оюутны төлбөрийг хийчүүлж нутаг утсмаар л байна. Тэгэхээр чи дор ойж та ахаа 4 жил байх нь биш тий. Тэр чин муу сураад улираад байвал та энэ байгаад байх нь жаа хамны цөвтэй юм ярьж байгаа ч. Манайха нэг 2 секунд ч гэсэн нутагтаа очтой буцаад ирдэг бол гоё тийм ээ. Яг. Танах чи айл нутаг үлээ. Би ч одоо бараа аймгийн хүн шүү дээ. Ховтын булган. Баг насны минь тусам сэргэжлээ. Миний нутаг чинь өндөр өндөр сүрлэг болгоод уулын их нүцэр хөх тэнгэртэйгээ нийлцсэн. Гэрийн тоноор уулын орой харагдана. Та
Тас бүр гэдэг чи хилээ хайланд үзэл ямар гоё яа гэж. Юу вэ? Юу вэ? Хэрэг явахгүй. Аа хэрэг байна байна. Ямар айдхын дуурдаг хог вэ гэж ярьж. Уулын орой дээрс тунгалах уулын ус шаржин талуурсаар. Гэрийн хаяа төвчтэй сонсож яах ямар сайхан байдаг гэж. Сэтгэл амрандаа. Тэг өндөр өндөр уулт болохоор эрт орой бүрийнхээ болно л та. Нар эрт юм. Нутгийн өгсчүүл цуглаа. Хоолоорын сони хачин яриад. Тэр орд би симэрхэн болцоонд гарна. Ачгсан чи. Оо морь аргам чишээд ирье. Тэрээс гарч нам. Нүсэр нүсэр том болно чи түүхийгээд л нураад орчих гэж байгаа юм шиг харагдана. Тэгээд анхныхаар бадамай минь намайг дуудана да. Ай. Цаана! Нариче! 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 Юу олон нариче вэ? Цур ятчихгүй да. Тэгмүүд яасан бэ? Яасан бэ? Яасан бэ? Яасан бэ? Яасан бэ? Яасан бэ? Юу батма? Эмэгтэй хүн дотчих ч ойлгохгүй тэнэг юм уу? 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 Тэгмүүд би. Аа батма би удаараас чи яваад очлоо. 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 Яста нуух юмгаар түн байна да тий. Инх нь байж тэ. Хүн битгий хэлээрэ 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 хэлээрэ. Тэгмүүд хачи уулын аманд байгаа бадмад сайн дорч миний цорыг сонсож шít гай болоод. Яаж? Цор сонсогдсон шít. Яаж? Ойгод очиж шít гоохгүй. Юу гэсэн үг? Одоогийн хавцал байна шít тий. Тэр нэг явж очлоо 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 очлоо. Дорч гараад ирлээ миний цорыг тэрнээс явна. Батма би чам дээр очлоо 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 очлоо. Танаа тэнд юу н гар утасны хэрэг байна юу? За баг байхгүй дээ. Тэгээд дорч ээ чаавас би батма та уулзах замчгүй хоцорчлоо штэ хоцорчлоо штэ хоцорчлоо штэ хоцорчлоо штэ. Тэгээд шүнжиг батматайгаа хайрын сайхан балыг хамтарч мансуурч Батма минь алж байгаадынхаа дах нутгийн ууланда тамгална да. Ээж ээ, ээж ээ, ээж ээ, ээж ээ. Ээж нь та хоёртай хамт байсан юм уу? Оо. Оо, за за. Том болоод ойлгоно минь дэ. Чи одоо ойлгохгүй заах. Юу яах? Дугуй баба. Сайхан шой. Хөөе. Батмагийн ээж ээ яах вэ? Чи яах оо? Юу гэсэн? Э чиний авэ яах юм бэ? Батма яг оо эч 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 чи яг оо эгүү хашчи задарсан манд за миний цөрөө ямар зоригтой вэ гэжтэй ярил да яг гэдэг настаа юм байна шүү дээ залуу байсан шүү дээ ямар бат ярил да яг сэтгэл хөдлөлтэй ярил да миний цөрөө юу тийм ээ хэлчих юм уу хэлчихээ хэлчихөө миний цөрөө юу Мэчи, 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 мэчи. Аа, ойлголоо. Хоёр яс уулан дээр зодлож ирсэн юм уу? Юу? Оо, бүр талбилаа нэмэрг болчихлоо. Юу яриа? Хөөс. Сониос ингэ цоороо чи хадгалагдаад үлдчихдээ юм байлээ шүү дээ. Аа. Юу гэж байгаа юм? Өглөө гэрээс авт хамт гарч ирэх мэчи чинь байжсэн их чихэн галтсан шүү дээ. Яач юу гсүгий? Яг ч нэг ойгоо явахгүй да. Мачи, мачи, мачи гэж явуулсан чи гай болоод юм нэг агуу тарцсан юм байна л да. Нөгөө мачи чи хатрын орчихгүй тийш. Та амын олохгүй гарахгүй сүнжингээ тэр дотор иргэдэд мачи, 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 мачи зүгтэн мачи гэгрэв. Та багаш. Тавс юм атал. Тэгэл хотондоо бүгдээрээ цуглаал. Иклээ тоглол бигээ бийлээл. 80 настай бурлаас 8 настай балчир хөтл бийлгээ хийндэ. Тэгээд уст тус цагаан салтай өгч чим бүгдээрээ цоглож чад. Алтаа магтаалаа үүр цатал магтаа шүү дээ. Ямар вэ? Алтаа магтаалж. Хоёо. Сайхан шүү. Хөөш. Нэг иймэрхүү сонсогтнод. Сайхан яг. Oh,
Тэгэл авдаг төвшөөрөө татсан да. Тэгэл дэ. Дэн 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 дэн. Холоо дэ. Няата ёо содэ. Одоро дэн дэн содэ гэлэж лэвэ. Ойде унте дарган оргун андер алте ганге ойер миндиле ва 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 ягатага би төрөт чинь ва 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 сахан боллоо нутгт очсон юм шиг л боллоо баярлаа хой вэ сэтгэлч хөдлөж чинь катрина ээ бо окей Okay, okay, okay. Гүчи наадхаас ирэх гэдэг намайг сайн наруулах гэдэг юм байж. Гүчи амар эвгүй унтаад байгаа хайгаад тах юм байна шүү дээ. Чи хэвчээд нэг өдөр өөрөө алах юм байна дөө. Катерин опны окей. Яа. Okay, okay. Good, good, good. Яа. Бара бич үх мэд мэдхэр юм байна чи. Яста гоё юм аа. Сайхан байна. Монголд очиход ах нарынхаа нүхээр бүгднгээр нь явж үзсэн. Нэр нь бас Монгол орноо тойроод үлдсэн дэр шүү. Харин Тэгтээ ч би одоо буцгаж хол байна дөө. Дөнгөж нэгдүгээр курс гэдэг ч одоо. Дахиад 3 жил байна шүү дээ. Гэрээ санаж шүү. Нутаг хавли. Дүүн Улаанбаатар хотынх уу? Өө нутаггүй юм байна. Юу ярьж байгаа юм бэ? Би ч Улаанбаатар хотын унгаа хөвгч шүү дээ. Манай Улаанбаатар ч ярих юмтай сайхан болч шүү. За юу ярих уу? Төгжрөл ярих уу яах уу? Утаа өнөөр ярих. Аа. Эргөө мадаа чи дугаараа бичихгүй байсан. Би сагараа битсэн бол доош унтсан байж. Юу гэж бодож байгаа юм бэ? Хүний яах вэ? Гадаа гадаа. Май. Май. Чи болоо. Хоттоо. Хоттоо. Йоо, баярлалаа ахнараа. Ямар гоё юм бэ? Яг хотод байгаа шиг санагдлаа шүү дээ. Йоо. Хай. Улаанбаатар үдшиг гоё шүү те. Үдшиг гиснээс Нөгөө хүүхдийн зуун шүү дээ тий. Хүүхдийн зуун чинь битүү гэрэлтүүлгийгээд гэрэлт годон гэдээ ямар гоё годомжтой болсон юм бэ? Гэрэлсэ та нар гэрлэрүү залгаадаг. Чи ямар ядаргаатай байх вэ? Буруу хүүхдэ гэр бүлтэй болсон тустай гарцсан. Ийм сайхан юм ярьж битээ тасахгүй. Энэс энэ Катерина жах амсуул яаж чи. Оо таг матцсан байна шүү. Хурдлах үедээ. За хайгуу. Хөөе. Ховрын юм ёсч зүгүр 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 яхаа. Зүгээр угаалгын машин тийч рүү сэгсэрд юм байна чи. Начиг гүлгээ заанад минь ажил нэмэгдсэн. Нутаг ярьсан чи сайхан болоо явчлаа шинж. Таг зовж яхаар юу бодсон дээрээ. Үр ач чи. Чагунц чи хүлээж байгаа ш тайхна. Таныг бодохоор бүр өрөвдөдөг. Хизээ буцах гэдэг юм би. Йом. Нутаг хизээ буцах уу гэж ахаасаа битгий асуу. Нуурлаад хурчсан нь юмс садарчих гээд байдаг. Нуугдаад бүгчсэн гоник задарчих гээд байдаг. Өөр шинийн цагаар өгүү ладуу шигэлгээ бэлцдэг юм. Өөр ачаа өрхөөд ирчихсэн ахна. Нисэх нь холгүй л тогтлоо. Нутаг хийцээ буцах уу гэж ахаасаа битгийс. Нутагта хийцээ очсон бэ гэж ахаасаа харин асуу. Шүншгтээ цагаан улаа саяхан торч хөдөрсөн. Шүтэндээ татгалт гэж ийм өгсөж хэд билээ гэсэн. Шүн болгон ахын нутагтай өчсөлд. Нутаг хийсэн усруул. Тэгж надаас үтхиас. Гэрлээ. Йой. Ташгүй дэ. Йой. За. Ой, спикер дээр тавьж байгаа яач. Байна уу? Баяр магнат аари. Би байна. Өө чи одоо ямар ядаргаатай юм бэ хөөш? Би ардаа амьдралтай нөхөр сүдэртэй үр хөөгддтэй хүн хин ч хамтаа суун гээд байгаа. Би ч хамаг танихч хүчээ хий ихөө. За эргээ залгая. Би ч суус. Гэрлээтэй хизээ суух вэ гэж надаас битгий асуу. Шүү нүрэн та тоглосон юм ба тоглосон юм. Тийм байлгүй те. Ахыгаа яах гэ дуудаа. Ойр дуулдсангүй бай. Бид сайхан ярьц суцхай. Сайхан байж та. Гэрлээтэй хизээ суух вэ гэж надаас битгий асуу. Шүн улгам би гэрлээгэнд очиж зүудэлтий. Аа янз шүлэгтэй боллоо да хараа. Мука.
Ингээ сууж ил ач хүч ороод ирвэл сайхнаа. Энэ тухай битгий яриа минь их. Ахан дэр бидний чинь санал битгэрсэн. Өвөө. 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 Чи дуурад ав. Өвөө. Байхын дуурдаг агүй чи. Өвөө. Бава. Аргаша хараа. Өвөө. Ачин ирлээ өвөө. Яаж байгаа бэ? Ирж байгаа ба. Мен да хоорог. Миний хүч. Яаж яваад хүрээд ирдэж? Ахнаар харин туссан юм аа. Та нар хүний зүрх хахад үнч байгаа яа. Тэр яах вэ? Та нар нэг гэрлийг авчирч миний зүрхийг хаагаач. Эй чамд сайн. Сайн сайн. Хичээл өмдөнгөө. Сайн. Өвөө хүн онц төгссөн. Болоо та минийх. Өвөө яг ажиллаа хийгээд ажил. Имэн сайн уу? Имэн сайн сайн. За. Яваа дээ. Хэ оогомба хайр хоотэ байгагш. Миндамо. Миндамо. Таны нэг гэрлийн 3 хүүхдтэй навчирч намайг нэг алаарч тэхийса. Хилж ярих на яат. Хэ оогомба энэхэн хөвгүүд нь туслаад ээ. Намаг ши байж байж сүрприз гэн үү сүрприз гэд юм барна гэд. Тэгээд одоо боллоо ирээ гэд дуудлаа үгэмнэ. Шинийхээ явуулсан мөнгийг цуглуулад энэхэн хөвгүүнээ энэ хургуулд нь хурхаар боловш. Америкт сурах хэрэггүй. За болж. Одоо энд байж юу гэх вэ? Шамайган яваас. Ньотага оршна овгамна уряд горахт тоона са буйнаму овгам баван ажил дуслаа нутгийн зүг жолооцлоо явхамна